За тэгэхээр энэ хуулийг санаачилсан анх зорилго, үзэл баримтлал санаа нь бол өнөөдөр нийгэмд усаагаар мэт хэрэгтэй юм зүйл байгаа. Гэхдээ бид нар энийг хуулиар зохицуулж болох уу? Яаж энийг одоо нийгмээ сайхан байж сайхан болох вэ гэдэг дээр бол энэ хамглан гишүүний хилдгээр эренблэгдэх юм бол номер 1 асуудал нь өнөө. Тэм учраас үнийг одоо нэгэн засгийн газрын үйл ажиллагаа 20-50д орцсон байж гээ. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт байгаа хүний хөгжлийн цогц бодлогыг боловсруулна гэдэг. Тэгэхээр хүний хөгжлийн хөтөлбөр болох уу? Эсвэл хүний хөгжлийн тухай хууль болох уу гэдэг дээр нэрийн солиод энийг дэмжиж явсан зүйтэй гэж бодож байна. Сая хэлээд юм. Еврей ээжийн арга ухааныг дэлхийн нийтээрээ шагшаад байна гэдэг. Энэ еврей ээж нар чинь Монголд бид нарыг 12 дугаар зуунд тийм ээ Монгол одоо дэлхийд нэрээ цөөрэтүүлж ах үед еврей ээж нар шиг ээжүүд бол Монголд байсан юм аа. Сорхогтон хатан гэдэг ээж тийм ээ дөрөн хүүхдэд хаан болгоцсон. Тэгэхээр би түрүүн хэлээд байгаа нь бид нар уламжлалт зан заншлаа орхисон. Социализмын үеийн бүх юмаа бид нар үгүйсгэсэн. А бид нарт Монгол улсын төр нь хүнээ хүн хийнэ гэдэг юм үнэхээр тийм бодлоготой улс орон байсан юм шүү. Тэгээ тийм учраас өнөөдөр ерөнхий боловсролын одоо сургууль сөөбийн салбарт хүүхдийг сайн зан чанартай болгох гэсэн энэ хөтөлбөр бол суудсан байгаа. Дээрээс нь биний одоо баг олон дахин хэлж байгаа энэ шинжлэх ухааны хичээлүүдээр хүүхдэд мэдлэг боловсрол олгохоос гадна багш нар эцэг эхчүүд нь өөрсдөө сайн үлгэр дуурайл үйлсээ нүдэн дээр нь харуулж хүмүүжүүлж төлөвшөж а дээрэс нь энэ өнөөдөр ад үзэгдээд байгаа дуу хөгжмийн хичээл биеийн тамирын хичээлээр хүүхдийг хүн болгох дээр одоо анхаарах ёстой гэд энэ 4 жилийн хугацаанд бид нар ерөнхий боловсролын сургуулийг хөгжмийн зэмсэг биеийн тамирын хичээлийн бүрэн хэрэгслэр хангана гэсэн бас ийм зорилт ороо явж байгаа. Тийм учраас бид нар үүнийг хилэлцэх ёстой би дэмжиж байна. Ямар хуйлд нь шингээж явах уу? Эсвэл бие даасан хуйл байлгах уу? Хөтөлбөр хэрэгжүүлэх үү гэдэг дээр та бүхнийгээ бас дэмжээсэй гэж хүсэж байна. Тэгэхээр миний хэлж байгаа санал үндэсний хөтөлбөртөө болъё. А эсвэл тэр хүний хөгжлийн тухай хуйл гэж нэрийг өөрчлөөд одоо хуйлчилъя. Тэхээс биш ном уншиж өгсөнгүү гэж одоо хуйлаар хариуцлага хүлээлгэнэ гэж бол бодохгүй байна. Энийг бүгдээрээ гарт шийдлээ зүг чигээ хараад олоод экспертүүд одоо энэ эрдэмтэн мэрэгдтэйгээ сайн ярилцаж хилцээд Монгол улсад ёс жудагтай, ёс суртахуунтай, зөв хандлагатай, сайн зан чанартай иргэн бэлтгэх гэдэг дээр нэгдээд явсан зүйтэй гэж бодож байна. За баярлалаа.